боловсруулсан телевизийн зөв үнийг та шоу нэвтрүүлгийн шинэ дугаар үзэж та бүхэнд хүргэхэд бэлэн боллоо. Оролцогч та ямар ч шалгуургүйгээр нэвтрүүлэгт оролцсон зав үзэх боломжтой. Зөв үнийг та шоу нэвтрүүлгийн энэ удаагийн супер шагнал шинэ байр байх болно. Санаанд оромгүй супер шагналыг олгодог шоу нэвтрүүлгийн шинэ дугаарыг мегмар гараг бүр 21 цагаас бүлээн авч үзээрэй. Зөв үнийг та шоу нэвтрүүлэг.